За 1990 оны ардчилсан хувьсгалын эхлэл 1989 оноос эхэлж Монгол оронд нийгмийг өөрчлөн байгуулах энэ асуудал бол залуучуудын дунд бол ялангуяа нэлээд далайцтай яригдж эхэлж ирсэн юм л да. За тэгээд энэ ардчилсан хувьсгалын нэг гол зорилго нь бол өмчийн харилцааны асуудал байгаа юм. Ерөөсөө эцэст нь хүний эрх чөлөөтэй болох асуудал чинь гол нь өмчтэй холбоотой. Өмчийн эрх чөлөө гэдэг асуудал хамгийн чухлаар тавигддаг асуудал да. А тэр үед социализмын үед бол иргэдэл ерөөсөө ямар ч өмчийн эрх чөлөөгүй байсан юм. Ардчилсан хувьсгал ялснаар хувийн эмчийг албан ёсоор хүлээн зөвшөөрч хүн бүр хөдөлмөрөөр зөв үнэлж арилжаа намын хийх алтан боломж нэгдсэн. Иргэдэд орон сууцыг нь малчдад малыг нь хувьчилж эдийн засгийн эрх чөлөөтэй Монгол улсын иргэм болсон. За яагаад хүн хувийн өмчтэй байх ёстой юм бэ гэдэг асуудал тий. А тэгжээд өмчийн эрх чөлөөтэй байж хүн эрх чөлөөг бүрийн хэмжээгээр эдлэн. Ер нь эцээцтэй. Тэгээ яг 1988 оноос одоо Монгол Орд төвсгтны тогтоол гарч малчтад малыг түрээсээр өгөх гэдэг асуудал яригджсэн л да. Тийм. А би ч тэр үед нь бол одоо анхны журмын боловсруулж гिचээл зааж малчтад гिचээл зааж ингэж сумуудаар нэлээ явдаг байсан тийм. Тэр үеэс хэлж бол одоо анх хүмүүс бол одоо өмчтэй хувийн өмчтэй байх хэрэгтэй юм байна гэдэг сэтгэхгүй бол анх төрж эхэлж байсан юм байна. Тэр үед. Ардчилсан хувьсгал бол Монгол оронд гол хоёр үнэт зүйлийг авчирсан. Тэр нь юу гэхээр нэгдүгээр улс төрийн эрх чөлөө, хоёрдугаар эдийн засгийн эрх чөлөө. Тэгэхээр за социалист үйлдвэрлэлийн харилцааг эвдэж зах зээлийн нийгэмд шилжих энэ эхлэл 90 оноос ардчилсан холбоо үүсэн байгуулагдаж анхны олон намын систем бий болсноос их тавигдсан байгаа юм. Тэгээ анх хэд Монголд ардын ажилтны холбоо гэж байгуулагдсан л да. Ардын ажилтны холбоо гэж. Манай орнчин бол одоо социалист орны юунд бол социалист орны хувьд бол одоо зөвлөлтийн бүрэн хараат Сталин гэдэг хүн юу гэж хэлэн тэрний даалгаврыг биелүүлэх л ийм даалгавар авсан байсан шүү дээ манайх ч юм бол ер нь. Тий. Улс төрийн хувьд эдийн засгийн хувьд манайх хизээч эрх чөлөөтэй байгаагүй манай Монгол. Тий. Тэгтэл Сталин бол одоо ноосны төлөвлөгөө гэж айхтад юм хэлдэг. Тэгчнээ тоо ноолор би ноос бэлтгэж өгөөрэй танах гэдэг. Ноолор бэлтгэж өгөөрэй ч гэдэг юм уу тий. Тэгтэл л одоо тэр айхтар гатуу төлөвлөгөөг биелүүлэхэд тулд малчт бол ерөөсөө маш их зүдэрч ийсэн. Тэгэлнийх нь ноосыг дотрыг хэрэг зөвтлөө гэжсэн тийм тохиол байгаа шүү дээ. Тэгээ хэрэг ноосны төлөвлөгөө биелүүлэхгүй шууд ялд явдаг. Хөрөнд явчихдаг. Зэлийн нийгэм шилжингүүт манай чинь за өмч хөвчлөл гэж явагдсан. Тухайн үедээ бол одоо том одоо тухайн үеаараа том товтгож ирсэн улсын үйлдвэрийн газар тийм ээ. Улаанбаатар хотод төвлөрч ирсэн тийм үйлдвэрийн газарууд бол гаднаасаа ямар хангамжиг болсон юм байгаа юм. Тий. Өөрөөр хэлбэл ганц зөвлөл улсын хараат байсан улс маань зөвлөл улс маань өөрөө задраад өөрөө гадна орнуудад туслах нь битгий хэл өөрөөгөө яа гэсэн юутай болсон байдалтай болсон. Тийм учраас Монгол бол бүрэн хэмжээгээр хаягдсан тухайн үед бол. Огт юугүй хаягдсан байгаа манайх. Тийм учраас бид нар бидаж өгч зайлшгүй шаардлагатай болсон. Тэгтэл анхны хөвчлөл бол бас яахан буруу талтай болсон тал бий дээ. Тий. Шууд тасалбар өгөөд тийм ээ хөвчлөлийн тасалбар гэж байгаа. Хөвчлөлөө шууд үйлдвэрүүдийг тухайн эзэмшиж байгаа иргэдэд нөх тийм ээ ажиллаж байгаа ажилчид нөх хувьцаа өгөх ийм зарчмаар үйлчилсэн. Тэгээд яахан нэгдүгээр үйлдвэр маань бүрэн хаагдсан бүх үйлдвэрүүд. Яг тэгвэл гаднаас ямар ч нэгэн тусалцаа байхгүй техник технологид хурж ирсэн түүхэд материалыг бэлдэж чадхаа байсан. Тийм учраас маш ажилтнууд маш хэмжээгээр болсон. Тэгтэл нөгөө хувьцаа авсан ажилчид яасан. Тийм ээ? Хувьцаа авсан ажилчид ямар ч ашиггүй тийм үйлдвэрлэлийг хувьцаагаа хямдханаар зарцсан байхгүй юу? Тийм ямар ч ашиг байхгүй тийм ч өөрт нь бол одоо тэгээ ашиг харгаач мэдэхгүй тухайн усуудтай. Тийм ямар учиртай ямар гэчин цаас гараад ирсэн хувьцаа үз тийм ээ? Тэр нэг яаж ашиглаж тухайн улсууд нь үйлдэл хүмүүст бол одоо хоолны мөнгө хэрэгтэй байсан шүү дээ. Хоолны мөнгө хэрэгтэй болсон. Тэгээд хоолны мөнгөтэй болохын тулд хувьцаанууд хямдхан хэмжээгээр зарцсан.
Тий. Тэгээд яхан овцгоотой нэг нь бол учрыг ойлгосон нэг нь тэр хөвцөнүүдийг маш хямдхан аваад тухайн үйлдвэрүүдийг хөгжилж авсан байхгүй юу? Өөрсөндөө ингээд төглөөр хөгжлөд авцсан. Хамгийн гол нь хөвчлөл яагаад тийм юугүй болсон юм бэ? Тийм бүтлгүй болж ирсэн юм гэвэл хүмүүс огт тийм ойлголт байгаагүй. Мэдээлэлгүй, ямар ч мэдээлэл байхгүй тухайн үедээ за яг тодорхой хэмжээний мэдээлэл өгж ил байсан. Гэхдээ хүмүүсийн ухамсар тэр үл ерөөсөө социализмаар 70 жил замдсан улс орны хүмүүсийн сэтгэхгүй байгаа юу? Тэрийг өөрснөгдөв маш хүнд асуудал. Шинэ юм аяачаар гинтгэн тулгаад өгч байгаа улсууд ерөөс огт ойлгохгүй болчихж байгаа байхгүй тэр чинь. Тийм учраас бол ерөөсөн эхлээд бол хүмүүс маш тойлцсон. Тэр үнд бол эдийн засгийн хувьд бол ерөөс уналтанд орсон. Монголчууд бид арчилсан хувьсгалаас өмнө социалист 14 хүн улс оронтой харьцдаг байсан. Тэдгээр 14 улс орныхоо одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Тэр бараа бүтээгдэхүүнүүд нь маш ховорхон, хомсгон байдаг байсан. Тэгээд 1989 оны арчилсан хувьсгал үүснээс өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний элбэг болж одоо дэлхийн улс оронтой хөл нийлүүлж алхах, тэднээс суралцах нөхцөл болцоог нээж өгсөн. Тэгэд 1990 оноос бол манайх бол одоо социализмгүй зах зээлийн эдийн засгийн тулд эргэлт болцсгүй шилжихээс өөр ямар шаардлага болсон л тий. Социалист үйлдвэрлэлийн харилцааг нэмцэнд нь устгасан тий. Тэгээд зах зээл явахаас зах зээлийн нийгэм гэдэг чинь бол эрэлт хэрэгцээгээр нь зохицуулагддаг нийгэм. Харилцаа л да эдийн засгийн харилцаа тий. Ер нь тий. Эдийн засаг гэж юу хэлдэг вэ гэвэл юуны маш баг тийм ээ нөөцөөр тийм ээ маш баг нөөцөөр хязгааргүй хэрэглээ хэрхэн хангах вэ гэдгийг эдийн засгийн ухаан гэдэг байхгүй юу? Маш баг нөөцөөр хязгааргүй хэрэглээ хэрхэн хангах вэ гэдэг асуудал. Тэгтэл манайд бол хэрэглээг хангах нөөц нь ч байхгүй болсон байхгүй юу? Тийм учраас 90-ад оны ихэр чинь улсууд л маш хүнд байдалд орж ирсэн юм чинь тэр нөгөө картын системтэй шилжиж ирсэн чинь тэр юм учраас яасан та хангах нөөц нь хэрэглээ үл тэдэргүй хязгааргүй хүний хэрэглээ үл хязгаарч дуусна гэж байдгүй маш их өргөн дэлгэр байдаг. Тийм учраас тэр нөөц нь байхгүй байсан учраас манай улсууд эдийн засгийн хувьд социализм ихний, социализм ихний үед л бүрэн дампуурд орж ирсэн байхгүй юу? Тий. Тэгэл тэхийн тулд одоо яасан манайх тий гаднаас хандив төсөлөнд гоош ирсэн. Тийм ээ? Хандив орнуудын бүлэг бий болсон. Тэгжээд нэг юм эдийн засгийн яхан скеч авсан. Үгүй яхан зөв зам руу орж ирсэн л дээ. Сэсгийг авах тэр чинь одоо үрдэл манай эдийн засгуудыг сэхжихгүй л байна тийм ээ. За тэр үед чинь хүмүүсийн сэтгэхгүй бол юунд бол 90-ад оны ихээр бол нөгөө нийт социалист систем маань задарч байсан учраас ялангуяа скетийн дунд бол зах зээлийн эдийн засгийн нийгэм шилжих нь зүйтэй юм гэдэг юу маш их түгээмэл гарч ирсэн учраас их олон хөвөл тэргүй ойлгож тэрийг дагалдсан. Тийм. Нийт нийгмээр дагалдж хэлсэн учраас зах зээлийн нийгэмдэл манайх бол гарцаахгүй шилжсэн юм байна тийм. 20 дугаар зууны монголчуудын түүхэнд 3 том хувьсгал гарсан. Эдгээрийн дотроос 1990 оны ардчилсан хувьсгал бол хүчирхийллийн бус аргаар тайван замаар цус урсгалгүй хийж чадсанараа онцлог үлээ. Бид нэг 13 хүн нийлж анх эхэлж Монголын ардчилсан холбоог албан ёсоор байгуулж ингэж үйл ажиллагаагаа эхэлсэн. Тэгэл одоо бид нар ч одоо яг тэ нөгөө аливаа эхлээд бол бидний гол зорилго нь улс төрийн өөрчлөлт хийх асуудал шүү дээ. Улс төрийн өөрчлөлт. Өөрөөр тухайн үеийн диктатор нийгмийн засаглалыг унгах, тийм ээ? Диктатор засаглалыг, дарангуй засаглалыг унгаж чөлөөт зах зээл нийгэм шилжих ийм зорилготой байсан. Анх эхлээд бид нар одоо жишээл манай бүлэг гэхтэл янданд унаа байхгүй биднэрт ямар нэг унаа нэтэр юу ч байхгүй. Янданд л нэг автлаа хогтой. Тэ янданд л автлаа хогын кавидж ихэд бид нар чинь тэгээд юунда одоо үйл ажиллагаа явуулж байлаа шүү дээ. Бидний анхны үйл ажиллагаа яасан гэвэл ухуул хуудсан ах. Анх хэлж. Шинэ орон цаг арнаа голдуу тий
Өдөр чинь бид нар чинь тэгтээ гатуу нөгөө диктатуртэй нийгэмд амьдарч байсан учраас бидний чинь хараа хяналт маш айхтар тий. Ер нь бол болж идэгвэл далим гаргуул баривчилчих гээд байдаг. Цагдаагийн юунаас тий. Нахын төлөөлөгч энэ чинь биднийг бол байнга мөрдөж штэ гэсэн тэр цагдаа магдах юм бол тий. Тэгээ зарим улсуудаар одоо хүмүүсээр биднийг бол их гатгуулдаг. Одоо олонний нүдэн дээр гашгичуулдаг тийм ээ. Тийм юу байлаа. Би одоо өглөө ажилласан гараж явахтал нэг эмэгтэй гарч ирэл миний араас ирсэн. Ардсан холбоо мөгөөлөх чи зайл гэж хэлээл араас чулуунуулгээл ерөөсөө явуулдгүй. Тэгээ би сүйд нь ажилдаа явахын тулд бол одоо манай хажуугийн байранд байдаг гэсэн тэр биний нэрээр дурдаад явах гэдэг. Тэгээд би ажилдаа ирэхийн тулд байсан бүр гөх толгойн дэргээл ингэ тойрч идэх энэ хойдол дээр эрүүл мэндийн газар дээр ирж ажил дээр байдаг байл шүү дээ. Эрүүл мэндийн газарт ажилладаг байсан би тэгэхэд тийм газрын санхүү аж ахуй эрхс оролцдог гэж санхүү эрхс оролцдог гэж тийм албатай байсан. Тэгдэг байлаа тэг чинь маш хүнд байсан бидний тухайн үедээ. Ер нь болж илгүүл баримтлагчдал бэлэн тийм л байдалтай. 1989 оны 6 сард чинь тэр чинь Хятад данх гэж өмнө гарсан байхгүй бас нэг. Тянманы талбай дээр оюутнууд нь жагсаад тэгээд тэр өмнөнийг үл гаттуул юусэн шууд нухчин дартсан. Тэгээд дараа нь бол нэг герман юу энэ төрдөл хөдөлгөөн гарч ирсэн л дээ. Тэгэхэд харин Горбачев бол тэр би сүйд нь түүх уншиж яхад гисэн байт юм байлээ. Германд хөдөлгөөн гарахад тийм ээ хөдөлгөөн одоо залуучууд дандаа эхлээд оюутан залуучууд л эхэлж тэр өмнө юунд орж ирсэн шүү дээ. Тийм. Одоо тийм. Тэгэхэд тэр өмнөнийг тэгж гатчийн нухсан дарж болохгүй шүү гэж заавар өгчээсэн гэж. Горбачев тухайн үед бол одоо социалистуудын өдөрцөн нэг ганц өдөртөн зарж ирсэн хүн шүү дээ тухайн үед тийм. Тэгж ажилласан. Тэгээд дараа нь бол Польшд бол маш том хөдөлгөөн өрнөсөн. Тэр нөлөөгөөр манай юуны төр засгийн удирдлагуудад энд сургамж авсан л да. Энийг гатчийн нухсан дарж болохгүй байна гэдэг нь ойлгосон. Тийм. Ойлгосон юм байна лээ. Тухайн үед манайд бол яаж мэдгэдэ тухайн үед тийм ээ. Яг арчлын үн зүйл нь юу юм бэ гэж тийм ээ. Үн зүйл нь юу юм гэж. Бид нар бол хамгийн гол нь арслан холбоо төлөө арчлын холбоо байгуул арчлын төлөө тэмцэжсэн тэр нөхдүүдийн гол зорилго эрхчлэл байсан. Тийм. Үг хэлэх эрхчлөөтэй болох, хэвлэний эрхчлөөтэй болох адгийн наадлан тийм хувь хүний захын эрхчлэн шүү дээ энэ ч одоо. Тэгт манайд тийм эрхчлээ огт байгаагүй Монголд. Үг хэлэх, хэвлэн нийтлэх эрхчлөө. Бид нэр хурал дээр босоод нэг даргыг шүмжилчих хэрэггүй байлаа шүү дээ. Том даргыг. Одоо энэ Ирина гэдэг дарга үү дээ тийм. Ирина дарга тэгэхэд хотын нам харан дарга байсан. Тэгээ намайг дуудаж байгаа. Хүрээд ичсэн би. Тэгсэн чинь та нар одоо юу хийж захын байгуулалтад юу яагаад байгаа юм? Амтны өмүүлээд байгаа юм. Гэдэг асуулт ирсэн байхгүй. Тэгээд би Иринаготой яахан ярьж байгаад одоо ингэдэг юу ч социалистийн чинь дэтдгийг задран унтсан шүү дээ. Иринага тий. Та одоо наад юугаа та Горбачевын үйлчлэн байгуулдаг намайг уншаагүй юм уу? Одоо хүртэл намын дарга байж шилжээд би буруудж байгаа болсон байхгүй юу? Тэгээ Иринаготой яахан амтчаад тэгсэн чинь маргааш намайг шууд аймгийн прокурорс дуудаж байгаа. Аймгийн прокурор хатаан гэдэг нөхөр байсан. Тэгээ хатаан дээр би яваад очисон чинь намайг шууд баривчилж байгаа байхгүй юу? Шууд баривчилсан. Яг л манай нэг хөдөө явсан дуудлагын тэрэг замдаа саатаад тэргүүр далимдуулаад чи унаа ойроод гаргасаас болж энэ хүний биеийн байдал модж юм чи гэдэг асуудал яриад тэгээ би хатаантай тэрнээс би хатаанд шууд хэлж байгаа юм да. Та нар өчигдөр би Ирина дарахтаа уулзсан. Та намын даалгавраар намайг юу яаж байгаа? Намайг дуудсан та. Одоо яг гэж намайг барьжлах гэж байгаа юм уу? Гэсэн чинь тэгээд тэрнээс хатаанд би тэр нэлээ маргалдаад чавд намайг ачаад 72 цаг барьцлаа гэж шоронд авчид хийсэн байхгүй. Ягаад тэгж байгаагүй яахан тийм нөгөө ардсан холбооны яахан юутай өдөртч маягийн те оройлох маягийн тийм нөхдүүдийн зүрхийг хуулах ажил бол маш их явж байсан л да. Тий. Зүрхийг нөхүүлж одоо тэднийг одоо хоош нь юу яах суулгах тий. Тий. Тийм учраас би бас тийм нэг
72 цаг баригдчихсан асуудал байдیں۔ Тэгээд 78 2 цаг болоогүй юм да тэгсэн. 72 цаг болсон чинь намайг дахиад сунгаддаг байхгүй юу гэж чинь. Хугацааг сунглаа гэж прокуророос. Тэгээд нөгөө хин араа нөгөө тэг чинь 24 цаг гэрэлтэй байдаг юм чинь тэр нэг жижиг өөрөө. Энэ хоёр залуутай хамт харагдсан. Тэгээ би нөгөө нойр өгөхгүй нөгөө гэрэл дотор ингээд голхоо өрөө дотор голхоод яаж яасан чинь нөгөө жижиг нэг махсар гэдэг жижиг цагтай байсан зайлвал. Нөгөө жижигхэн шиг яг гасан бэ унтаач гэдэг. Нойр өгөхгүй байна гэсэн чинь. Би чи яаж юм гэсэн чинь мэдэхгүй даралтмал тэгсэл ах шиг байна гэдэг. Тэгээ түргэн дуудсан байхгүй надад өглөө. Гэхдээ түргэн дуудаад өгөөч гэсэн байхгүй би энийг. Махсар чи түргэн дуудаад өгье гэсэн даралтмалтай үзүүлээд гэсэн чинь. Прокуроршилгүй болдгоо гэж хэлээд. Тэгээд яваад өгдөө. Тэгээд өглөө нь харин түргэн өрөөж ирсэн байхгүй юу. Тэгсэн намайг даралтан ихэн дөр утсан байна. Тэр гэж нөгөө би ч бас тухайн үед эрүүл мэндийн газарт ажиллаж ирсэн юм чинь бас нэг эмчнэр намайг мэдлгүй яхаад тий. Тэгсэн чинь нэг эмч дахиж ирэнгүүтээ намайг шууд эмч хэлнээр аваачих гэсэн байхгүй юу. Тэгсэн нөгөө прокуроршилгүй гарч болохгүй штэ гэсэн чинь та нар тэр хэрэгтнээ мэднэ бол би хүнээ мэдж ийн хэлээд гүчээр явж намайг эмчтэй явж хэвтүүлчихгүй юу. Тий. Тэгсэн чинь намайг дөнгөж эмдэх старны хэлгээд нэг орон дээр дөнгөж орж ирж итэл прокурорт гарч байгаа баяраа гэдэг залуу араас тий. Яагаад шүлгөө гаргасан гээ. Өнөг инженерийн чинь баг харих шийдэх юм болоод бөө юм болж байгаа юм да тэр хонд чинь. Тэгснээ миний нөгөө эмчтэн даралт мартны юг тайлбарлаад нөгөө эмчийнхээ талаас яриад бас зүрхэн мөрхөн наатах их муу хүн байна тэр гэж яриад яаж яасан чи шууд үүдэндээ цагдаа тавьчих яваад гэсэн юм. Тэгээ цагдаа харуултаа би нэг 7 хоног эндэгдчихлээ тэрэн тухай үед. Тиймэд хүнд үе байсан л да бидний юу бол тий. Ерөөсөө бид нар тэгээд ардчлалын эцсийн үр дүн бол юу вэ? Ерөөсөө эрхчлэг болгосон бид нар хүмүүст. Тий. Одоо чөлөөтэй ярьж байна, тийм ээ. Чөлөөтэй шүүмжилж байна, тий. Бодсонлоо чөлөөтэй илэрхийлж чадж байна. Тий. Энэ ч юм бол ардчлалын гол үр дүн байхгүй юу? Эцсийн тухайн удирдлагууд нь тий. Дээд удирдлагууд нь зөв замаар зөв удирдах чадсан бол тийм ээ. Тэгтэн зөв л яв. Манай дээд удирдлагууд зөв удирдах чадаагүй тэр үнэ. Энэ төр засгийн бодлого, үеийн төр засгийн бодлого буруу явснаас болоод одоо бид нар тэр байгалийн баялагтай эзэн байх энэ одоо үндсэн хуулийн зарчим агуулга маань алдагдлаа гэдэг бол одоо нийгэм даяараа ярьж байна. Энэ ч одоо үнэн. Тэгэхээр энэ 30 жилийн хугацаанд бол үндсэндээ одоо 22 жилд нь одоогийн одоо Монгол ардын нам энэ төр засгийн эрхийг барьж байсан байна. Тухайн үед би ч одоо бас ингээд хожим хань бодж идэг байхгүй юу яах. Гадаад дотоод сураад яах юм ойлгож ирсэн нөхдүүд нь энэ ардчлалаар дайландуулаад яах хөрөнгөцсөн юм байна да. Тэгжэл энэ ардчлалыг төвөөс юм байна гэж би ойлгодог байхгүй. Эдийн засгийн эрхчлөө гэдэг нь хамгийн нандин байхгүй хүний амин сүнс нь байхгүй. Тэр юм төрхөнд төлөө хүүхэн миний тэмцэж байгаа өнөөдөр тийм. Өмчгөн хүн бол ямар ч эрхчлөөгүй хүн байдгаа гэдэг бол бүх одоо судлаачид бол хэлж байгаа. Тэгээд энэ арчсан хувьсгалын үр дүнд бол бүх малыг малчтна өгсөн, орон сууцыг өнгөө хөвчилсөн. Монголын нийт иргэдийг баян тансаг байлгахын тулд бид нар явсан. Газрын дороо маш асар их баялагтай тийм ээ. Энэ цөөхөн амтай энэ орн яагаад тийм байж болдгоо юм бэ? Чадахгүй байгаа гэдэг нь ганцхан энэ удирдлагын асуудал. Төр засгаас явж байгаа бодлогын асуудал. Тэр бодлого буруу байл гэсэн үг юм чинь. Зөв манай уsul элизэний Азийн одоо Кувейт болсон байгаа. Зөв явсан бол ийм тийм болцоотой орн байхгүй манай орн чинь тийм. Одоо тэгээд улсууд чинь одоо тэр эдийн засгийн эрхчлөөгөө олж авч чадаагүй хүмүүс яаж ид одоо тийм эцэст ардчлалыг буруутгаж шít. Тэр 30 жилийн өмнө өрнөсөн ардчилсан хувьсгалын тэр үйл ажиллагааг буруутгаж байна одоо. Ардчлалаас болж одоо бид нар ийм буруу замд орчлоо гэж. Хэрвээ ардчлалд ороогүй бол тийм Монгол тухайн үед ардчлалын зах зээлийн эдийн засгийн нийгэм шилжээгүй бол ардчлалын төлөө яваагүй бид нар өнөөдөр яасан гятны голоо болтно. Ийм л болох байсан шүү дээ манайх гаттыг. Одоо үдид бол баг тэгэхээр улс төрийн хувьд ч гэсэн бид нар бие дааж чадахгүй болчих тийм
юу гаалтах байсан. 90 оны ардсан хувьслын гол үр дүн юу гэвэл бид нар улс төрийн хувьд бол би бүр мэд даасан байхгүй юу? Үстэй. Ямар нэгэн аливаа шийдвэр гаргах бид нар гадны улсын зөвхөн улсын юм уу, гэдтэй ч юм уу тийм амиг харахгүйгээр шийдвэр гаргах чадах тийм эрхчлөлтэй болсон юм манай орон. Тий. Мэдээж саний хэвлэл энэ уншиж явах тул үндэстнийг эргэж үндэстнийг нийлүүлж авах нэ гэсэн тийм системийг хатвал яригдаад шүү дээ. Их гүрний дээр ингээ бодлого гэдэг чинь тэргээр хэлдэг. Манайхан бол одоо ив нэгдэлтэй байж зөв өдөр улсын дээд удирдлага маань улсын зөв өдөржил явах хэрэгтэй байна да одоо гол нь. Зүудлээ уртгар намайг зовоо хэлэх үгийг мань бодулж харахнуудыг халхалнаа аз болж хонхдугарлаа арай ядаа норноос илээ